2022 оноос 2024 онд хэрэгжүүлсэн Туул уулын эхэн биеийн чулуун засгийн судалгаа төслийн хүрээнд хэвлэгдсэн одоо хоёр номыг энэ өдөр танилцуулж байгаадаа маш их бас талархаж байна. За, Туул уулын одоо эхэн бие орчмын одоо эртний анчин төвөрлөгчдийн бууц суурны тухай бол энэхүү бүтээлд маань бол орсон байгаа. За, энэ бол хоёр бүтээл гарсан. За, нэг нь бол одоо эрдэм шинжилгээний нэгэн сэдэв зохиол. За, үүнд бол одоо бүх дурсгалуудын одоо тодорхойлолт, олдурууд, за, тэдгээрийг бол одоо бүс нутгийн хэмжээнд бол хөрс зэрэгэлдээ бүс нутгуудын дурсгалтай харьцуулан одоо харьцангуй одоо он цагийг тогтоосон ийм бүтээл байгаамаа. За, энэ дараагийн энэ бүтээл бол одоо ерөөсөө энэ дурсгалуудын олдсон олдвор хэрэглэгдэхүүний шилмэл одоо олдвруудыг бол энэ багтаасан эдийн шинжилгээний каталог байгаамаа. За, энэ хүү хоёр ном маань бол одоо манай одоо Монгол улсын Төв намын сангийн эрхэм хүндэт одоо уншигч, судлаач, хүүхэд залуучууд бүхэнд бол одоо энэ Улаанбаатар хот орчин болон Туул одоо горигт хэрэгжийн одоо байгалийн зохицуулалт газрын бүс нутагт байгаа эртний анчин төвөрлөгчдүүдийн тухай одоо тодорхой ойлголтыг өгнө гэдэгт бол итгэл төгс байгаа.